Одоо ерөөсөн Монгол улс ямар төвшөнд яаж явж байгааг энэ олон улсын байгууллагууд үнэлээд байгаа л да. Бидраас гадна зөвхөн сөрөг хүчин үнэлээд байгаа биш. Тэгэхээр за бид нар маш сайн мэдж байгаа. Жишээлбэл хэвлэлийн эрхчлөөний индексээр ардчилсан намын үе буюу 2015 онд 54-р байранд байдаг байсан боловч харамсалтай нь одоо 109-р байр 2 дахин ухардсан. Хэвлэлийн эрхчлөө 2015 он. За яг авилгын индекс бас ардчилсан намын буюу засаглалын үе буюу 2015 онд 72 дугаар байранд байсан бол одоо 121 дугаар байранд очиод бараг 50-аад байраар ухардсан. Энэ бол хамгийн чухал зүйл л дээ. Нөгөө шудраг ёс авилгатай холбогдож явж байгаа тийм шудраг ёс байхгүй учраас энэ дарга анги чи авилгад идэгдээд байна гэд ингэж явж байгаа юм. За энэс гадна за дахиад шудраг ёс иргэдэд ээлтэй байна уу дарга нарт ээлтэй байна уу гэхээр одоо энэ 240 мянга 230 мянга орчим төрийн албан хаагчдаас чинь 20 мянга орчим нь дарга сэтэртэй байна гэж байна. Тэгэхээр та энэ дарга сэтэртэй энэ орон тоонуудыг цөөлөх чиглэл рүү дөрвтэй ажиллагаа хийх үү? За дахиад ардчилсан намын засаглал буюу 96-аас 2000 оны хооронд 9 хүн ямтай ерөнхий сайдаа оруулаад хэрэг эрхлэлийн газрын дарга оруулаад 11 сайттай үйл ажиллагаа явуулж ирсэн. Тэр үед бол улс төр нийгэм эдийн засгийн хамгийн гол реформуудыг маш амжилттай хийсэн. За одоо Аргентины жишээг бид улиг болтлоо ярьж байгаа. Бүхэл бүтэн 47 сая хүн амтай мөртлөө 9 сайттай. Тэгэхээр та яг энэ төрийн албыг цомгтхон болгох, дарга сэтэртэнгүүдийг болиулах, за төрийн өмчит компаниудыг одоо олон нийтийнх болгох, хувьчлах, энэ төрд байгаа асар их хөрөнгүүдийг зарж үрэх Бендукидзе гэж та бас мэдж байгаа те гүржийн эдийн засгийн сайд ерөөсөө сүнснээсээ бусдыг худалд гэж байгаа шүү дээ баг. Тэрэн шиг та ийм дөрвтэй өөрчлөлтүүдийг яг хийж чадах уу? Та болсноосоо хойш хэлнэ гэдэг ахаа. Үгүй л дээ та ч одоо болох гээд явж байгаа хүн учраас танд өөрийн гэсэн бас нэг хараа өстой нэг алсын хараа гэдэг шиг юм байгаа баха. Тэгэхээр энэ асуудлууд дээр та за хамгийн чухал зүйл бол Монгол улс одоо хүссэн харамсалтай нэг дүн гарсан юу гэвэл VDM гэдэг байгууллагын одоо англиар бол сонгуультай авторитар дэглэмд орцсон. Энийг ерөөсөө ярихгүй байна. Гэтэл энэ чинь айгүй ноцтой үзэгдэл шүү дээ уг нь. Манайх чинь нөгөө арчилсан улс биш болцсон явж байгаа байхгүй юу? Дүүрэг хэсгсэн сонгуул хийдэг. За тэгээ бусад юм нь авах юмгүй гэсэн үг шүү дээ. Та өөрөө мэдж байгаа. Тэ сонгуультай авторитар дэглэм гэдэг ямар дэглэмийг хэлдэг вэ гэвэл за мэдээ сонгуул нэг юм болдог. Free and fair. Гэхдээ эн чинь бас мапантай. За тэгэнгүүт нөгөө шүүхийн засаглал бүрэн хараат бус гэдэг дээр бол мапан байна. Хэвлэлийн эрхчлөө мапан байна. За авилга нэмэлт авах юм. За баримаг шүнд нэмэлт 1 минут. Тэгэхээр та бол бас арчлыг маш их ярьдаг хүн зөвлөлтөг арчил шууд арчил гэд. Тэгэхээр энэ маш ноцтой зүйлийг та ер нь юу гэж үнэлж байгаа вэ? Монгол улсын өнөөдрийн энэ сонгуультай авторитар буюу бараг дарангууд дэглэмд орцсон энэ байдлыг. За та бас 100 мянган иргэдийн одоо нөгөө санал дээр бол их ач холбогдол өгдөг байсан их хурлын дарга багтаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар 100 мянган иргэн 7 хоногийн дотор хувь хүний орлогын албан татварыг 1% болгох гэж саналаа өгсөн явж байгаа. Тэгээ улсын хурлын гишүүд энэ дээр одоо хуулийн төсөл боловсруулад засгийн газраас санал авсан явж байгаа. Мэдээ засгийн газар бол дэмжээгүй. Тэгэхээр та энэ 100 мянга гэдэг энд их ач холбогдол өгдөг гишүүн байсны хувьд улсын хурлын дарга байсны хувьд энэ одоо 100 мянган саналуудыг ер нь цаашид засгийн газрын тэргүүн болох юм бол яаж авч үзэх вэ? Эдгээр саналуудыг дэмжих юм уу эсвэл та одоо өөр шалтгаанаар дэмжихгүй байх юм уу? За хамгийн сүүлийн та ёс суртахуун За зандан шатар дарга хариулъя. Тэр дарга менежер сэтэртэй хүмүүсийг яах юм гэж байгаа шүү. За Зүдгийн Баярмаа гишүүний асуултанд хариулъя. Энэ 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол энэ парламентын арчлыг төлөвшүүлэх, төгөлдржүүлэхэд чиглэгдсэн. Ийм учраас энэ өрсөлдөөнд авторитаризм гэж байна уу? Эсвэл сонгуульд өрсөлдөөнд арчлын тогтолцоог бэхжүүлэхийн тулд нэг нам хэд дамгаалсан парламентыг биш олон намын тогтолцоотой гендерийн эрх тэгш байдлыг илүү хангасан ийм сонгуулийн тогтолцоог өнгөрсөн парламент хийж баталсан. Энийн үр дүнд өнөөдөр парламентын арчил угшаа алхаа явж байгаа гэж ойлгож байгаа. Монголын арчлал илүү шин шатанд гарч хөгжиж байгаа ганц жишээ дурдахад гендерийн эрх тэгш байдлын индекс ихэд сайжирсан. Манайх одоо
18% байж байгаад одоо 35% хүрч ер нь зарчмын хувьд бол хамгийн ихтэй л 17% эмэгтэй гишүүд үргэлж ирсэн бол 32 эмэгтэй гишүүдтэй болсон. Түүхэн дээд амжилтыг бол 8%-аар ахиулж 25% хүргэсэн нь бол одоо парламент яаж репрезентатив буюу ард түмнийг төлөөлөх чадах нэмэгдсэн тод жишээ. Төрийн бүх эрх мэдэл ард түмнээс их сурвалжтай буюу энэ арчлалын гол индекс сайжрахад энэ бас нөлөөлнө гэж итгэж байна. Харин энэ төрийн албаыг бол цонхон чадварлаг болгох ёстой. Дижитал пост гэж одоо орчин үед захим төр хиймэл оюун ухаан ашигласан ийм шинжилтүүд хийгдэж байна. Энэ бол төрийн албаыг цонхон чадварлаг болгох бас харьцангуй хараад ус хөнгөн шуурхай болгож чиглэсэн том реформыг хэрэгжүүлэе гэж бодож байгаа. Дижитал пост буюу одоо захимаар шийддэг нэг цонхны үйлчилгээ Эстони гүржийн жишээнээс хавуулаад олон жишээг та мэдэх учраас би товчлъя гэж бодож байна. За ер нь энэ индексүүдийг бүгдийг ярих юм бол өксөж уруутсан олон тоонууд бий. Энэ дотор хэвлэл эрхчлөөний индексийн буурсан нэг шалтгаан гэхэд улс төрчид хил мэдээллийн байгууллагыг эзэмшдэг нь хэвлэл эрхчлөө буурахны шалтгаан болж байна гэсэн дүгнэлт байх шийдтэй. Тэгэхээр нэг чөтгөр деталь нуугддаг учраас наривчлан харж бид деталууд дээр бас ажиллах шаардлагатай, хуулийн зохицуултыг шаардлагатай амдаар Баярмаа гишүүнийг бас санаачлагатай, Жудгийн Баярмаа гишүүн бас энэ санаачлагатай хамтарч ажиллана гэдэгт итгэж байна. Ер нь төрийн эмчийн компаниудын тоог 2 дахин бууруулах, өмч хувьчлал, менежментийн гэрээ, паблик компани болох, хувьцааг нь болох гэсэн ийм олон төрөл хэлбэрээр төрийн эмчийн реформыг хэрэгжүүлж илүү өөр ашигтай ард түмэд нээлттэй өрөөгөөжтэй болох чиглэсэн өөрчлөлт хийнэ гэж бодож байгаа. Энэ талаар тусдаа төрийн эмчийн компаниуд реформын хуулийг өнгөрсөн парламентод бид нэр ажлын хэсэг байгуулаад ажиллаж исэн боловч харамсалтай эцлэн бат чадаагүй. Энэ хууль эрх зүйн шинжил хийхэд бас манай ийм үзэл санаатай гишүүд бас хамтран ажиллана гэдэгт итгэж байна. Ди парламентын хувьд бол 100 мянга гэдэг тоог бас тэнгэрээс аваад тавьсан тоо биш. Ер нь эцсээс шийдвэр гаргах хэрэг нь их хурл хадгалагцаар болно. Гэхдээ энэ ард иргэдийнхаа дууг сонсдог нээлттэй байхын тулд энэ захин парламентын платформыг нээсэн. Мэдээж энийг зөвхөн ард иргэдийн саналаас гадна шинжилгээ ухааны үндэстэй бод нөхцөл байдлаараа тулгуурлаад энэ санал ийм байгаа шүү, энэний уг учир шалтгаан юу юм бэ гэдгийг судлаад ингээд шийдэл гаргаад явуулахад төсвийн орлого зарлагад нөлөөлөх хувь энэ олон шалтгааныг бодох ёстой. Тийм учраас жишээлбэл нэмэгдсэн үртгийн албан татвар дээр бол нийт ард иргэд дээр онгож байгаа татварыг одоо хэд тансаг хэрэглээний буюу баялагын татварыг хослуулах замаар бас татварын шударга ус тэгш байдлыг хангах замаар олон өөрчлөлтийн хэм судалгааны ажлуудыг эцэлжээж кабинетийн зарчим дээр тохиржож оруулж ирдэг учраас би ярьдаг биш хийдэг бас үнэтэй тулдаг ерөнхий сайд байхын тулд өнөөдөр би ингээд амлалт өгөөд баймаар байгаа. Учраас би асуудлаа шийдэж батнаа тодорхой болгож ийж тухайн үед нь оруулж ирье.